За сайн байцгаана уу? Өнөөдрийнхөө дугаараар хэдүүлээ германаар 21-ээс 100 хүртэл тоолцорцгаая. Heute lernen wir die deutsche Zahlen von 21 bis 100. За эхлээд хэдүүлээ 10-ын үр журуудыг сурцгаая. Zuerst lernen wir die Vielfachen der Zehner. За намайг дагаад хэлээрэй. 20, 30, 40, 50, 60, 70, 80, 90, 100. За эсвэл та hundert гэж бас хэлж болно. Герман хэлний 21-ээс 99 хүртэлх тоог ерөнхийдөө тэ дандаа нөгөө хойноос нь уншдаг. Эхлээд нэгжээ хэлнэ. Дараа нь үнд орно. Тэгээд дараа нь 10-таа хэлнэ гэсэн үг. 21 гэдгийг эхлээд нэгээ хэлнэ. Тэгээд дараа нь үнд гэж орно. Тэгээд дараа нь 20 гэдгээ хэлнэ гэсэн үг. За тэгэхээр 21 гэдгийг германаар ein und zwanzig гэж хэлнэ. За дараагийн тоо 34 гэдгийг хэлье. Vier und dreißig. 58 гэдгийг acht und fünfzig гэж хэлнэ. 96, sechs und neunzig. За би танд тоо үзүүлье. Та энэ тоог хэлээрэй. Зөв, fünf und vierzig. Зөв, einundneunzig. Зөв, dreiundzwanzig. За энэ дугаараараа хэдүүлээ 21-ээс 100 хүртэл германаар тоолцуурлаа. Та дуртай тоогоо тий германаар бичээд коммент хэсэгт үлдээгээрэй. За баярлалаа. Баяртай.